Και το βρίσκω εδώ. Thank you.
чуулгын өмнө хөдөлж дутгаж байгаа гэдэг үрий. Тэгээ одоо манай үндсэн төвчийн эдлэн чуулга бол одоо ардын эдлэн чуулга гэж хэлдэг. Бол зайшгүй байгаа шаардлагатай олон дуучдыг удааж тоглох. Ийм учраас одоо би өөрийнхөө залуучууд дуртын дагаа өвлүүлэх, заасах ийм одоо чуулгатай байнг нь зааж сургаж ирдэг. Тийм учраас одоо дутгаж байгаа үрий. Одоо битрийн тоглох бол дүмэн гэж тоглоо. Энэ бол яг дорд ухаан дууснаар болох юм. За биднэрт их завшаан. Одоо яг ингээд өөр өөр нь зөвхөн тайснаас сарны хөс тэрэгдээс нь ингээд чөлөөтэй бас яруутай тангаар нь цогцолж гэдэг бол биднэрт их завшаантай хэрэг боллоо. Битэн дөө тоглолт ингээд